Эрхэм монголчуудаа, улсын их хурлын дарга эрхэмгчүүдээ, өнөөдөр миний бие болон хамтарсан засгийн газар бүрээр хэрэгжүүлэх боломжгүй боллоо. Эх орон ард түмэндээ зүтгэх нэр төртөө үүргийг хүлээж, цар тахал, дайн, тариф зэрэг олон улсын эдрээтэй үед ард түмнийхээ төлөө үйлчилсэн миний хувьд нэр төрийн хэрэг байлаа. Намайг дэмжиж итгэл хүлээлгэж ирсэн Монгол Ардын намын журмын нөхдөдөө талархаж байна. 100 жилийн түүхтээ улс төрийн ууган хүчин Монгол Ардын намыг нэгэн зуунаас шин зуунд намынхаа мянган гишүүд дэмжигчдийн хамт ялалтаар түүчээс нь миний амьдралын бахархалт түүх болон үлдэх болно. Засгийн газрын үйл ажиллагааг дэмжиж ажилласан Монгол Улсын ерөнхийлөгч Ухнагийн хүрэлц өг Улсын их хурлын дарга Дашт Зүгийн амар баясгалан нарт талархал илэрхийлье. Мөн их хурлын эрхэм гишүүд та бүхэндээ талархал илэрхийлж байна. Салбар бүрийн төлөөлөл 126 гишүүн бүхий холимог тогтолцоотой парламентыг бүрдүүлэх, мөн хурдтай хөгжлийн төлөө зориг ураандор хамтарсан засгийн газрыг байгуулж олон жил гатсан төслүүдийг урагшлуулахад улс төрийн манлайлал үзүүлж хамтран ажилласан арчсан намын нийт гишүүд, арчсан намын дарга Лувсан намын Ган Төмөр танд, хүн намын дарга Тогмодын Дорж ханд танд болон парламентд суудалтай нийт намын удирдлагууд, эрхэм гишүүд мөн надтай хамтран ажилласан засгийн газрын нийт бүрэлдэхүүндээ бүх талаар дэмжиж ажилласан улсын их хурлын нийт удирдлагууд, улсын их хурлын эрхэм гишүүд та бүхэндээ чин сэтгэлийн талархал илэрхийлье. Дараагийн Монгол Улсын ерөнхий сайдын үйл хэрэг өрнүүн их замд нь амжилт хүсье. Дараагийн ерөнхий сайдын амжилт бол монголчууд бидний хамтын амжилт учраас бүх талаар дэмжиж хамтран ажиллах болно. Намайг дэмцээр ирсэн ард түмэндээ чин сэтгэлээсээ баярлалаа. Ил тод нээлттэй нийгмийн төлөө үзэл бодлоо илэрхийлсэн арчсан нийгмийн ирээдүй болсон залуучуудаа талархаж байна. Надад итгэж үзэл санаа нэгдэж хамт байгаа эрхэм гишүүдтэй баярлалаа. Өнөөдөр ордонд хүч мөхсдөж байгаа ч олон нийтийн хүсэл эрмэлзэл огт өөр байгааг би мэднэ. Үзэл санаа, үнэт зүйл хизээж ялагддаггүй. Аалзны тор мэд сүлжилсэн ашиг сонирхлын сүлжээ ард түмнийг дийлнэ гэж хизээч байхгүй. Мөнхөг тэнгэрийн дор арчсан парламентын засаглал мөнхөд орших болтугай. Баярлалаа.